За, hi guys, өнөөдөр бичлэгээр хэдүүлээ ингээд одоо ингээд англи хийнэ тийм ээ. Тэгээ одоо би ингээд та нартай хамт хийнэ. Тэгээ янзын л ялгаа. Одоо дэвтрийн хуудсаар харагдана. Тийм ээ. Би 2.1 speed тавьсан шүү. За, одоо хийх гэж байна. Би миний жоохон удагдсан болохоор миний 2 ингээд 2 speed тэй болгоо хийсэн шүү. За, тийм уучлаарай, sorry. За, ингээд сайхан гоё болгоно л гэдэг чинь. Манай хурдан дуусгах нь уу? Тийм. Хүмүүс тэгээ намайг яаж ингэж хоолойгоор хийгээд байд юм бэ гэж асуусан. Тийм, асуусан, би тэгээд тэрэнд нь одоо хариулна. Би зүгээр л бичлэгээ оруулсны дараа edit лээл тэгэл хийчдэг. Тэгээ бол тийм лээ. Тэгээ би энэ жоохон удахгүй тайлбарлаж магадгүй. Тэгээ би дараа нь тайлбарлана та нарт. Тэгээ ингээ мань хүн ингээд юм хийсээр л байна. Тийм. Хийгээл. Би одоо ер нь иймэрхүү бичлэг рүү оръё гэж бодсон. Тэгээд за нэг тийм л юм да. Тэгээ энийг дуусгах хүртэл ингээл би юу хийх мэдэхгүй. Ингээл хүлээгээл байж гин. Гээл сайхан би чи хүлээгээд байж идэгин шүү дээ энэ нөхрийг. Тэр оронд нь ингээл сайхан байж гин. Одоо яах вэ? За, тийм. Маш гоё болно л гэж байна. За, түрүү ээж гараа гэж байна. Болчлоо гэж байна. Наачнаас аймар гараа тодруулагчаараас юмаа тодруулах байгаа хүмүүсээ дээр нь харсан хандаж зүрсэн. Чинд тодруулаа л. Тэс наач чи болчлоо гинэ. За, 1 2 3 я. Аа. Бас өөрөө гайхуулаад байгаа мэй.